Одоо бүртгүүлээд даатгуулаад одоо хүүхдээ солих асуудал гардаг. Тийм учраас энэ жил бас энэ уралдаанд одоо гараанаас орохдоо энэ нийт уралдаж байгаа хүүхдүүдийг бол дахин одоо номероор нь нэрээр нь шүүх учраас заавал яг энэ уралдаанд оролцож байгаа хүүхдүүдээ бол одоо бүртгүүлсэн байх шаардлагатай гэдэг ийм шаардлагыг бол тавьж байгаа. Тэгээд хамгаалалтын хэрэгсэл, стандартын шаардлага хангасан хувцас хэрэгслээс гадна одоо мотоциклны юм уу бусад стандартын бус хагалж гэмтэж хүүхдийн тархи толгойг одоо доргиох ийм хувцас, шаардлагат нийцээгүй хувцас өмссөн хүүхдийг бол бид нар одоо буцаах юм уу эсвэл одоо малгай хувцсыг солиулах ийм шаардлагыг мөн тавина. Хүүхдийг мориноос унуулахгүй гээд биеийг ингээ баглаад скотчдох юм уу эсвэл сураар ингэж ороож ингэж явуулдаг. Энэ асуудлыг бол одоо дахиж гаргахгүй байхыг бол зөвлөж байна. Яагаад гэвэл хүүхдийн одоо замд тайван явах боломжийг хангах хэрэгтэй. А бид шалгаж оруулахдаа энэ баглаж боосон скотчдсон юм энэ бол тавьж суллаж өгөх одоо ийм төлөвлөгөөтэй шаардлага бол байгаа.